Самцан уудаг читээж хөтлөгч өдөргаар шүрхэн нүрэтэй оргилцоо мэдээлэл хөтөлбөрийн 5 гарын дугаар эхэлж байна. Хүлээ авцгаа. Аймгийн онцгой комиссийн шийдвэрээр 2 дуусын 12-ны өдрөөс эхлэн Орхон аймгийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа бар, караокены үйл ажиллагааг төр хугацаагаар хаасан. Хүнсний дэлгүүрүүдийн хувьд 18 цагаас хойш арх согтруулах мөндө худалдан борлуулахыг хориглосон. Хоригдсан хугацаанаас хойш 8 хүнсний дэлгүүр хяна шалгалтаар арх согтруулах мөндө худалдан борлуулж байсан нь илэрчээ. Эдгээр хүнсний дэлгүүрүүдийн тусгай зөвшөөрлийг 2 жилийн хугацаатай цуцалжээ. Орхон аймгийн хэмжээнд нийт арх согтруулах хундаагаар үйлчлэх тусгай зөвшөөрөлтөй 453 аж ахуй нэгж байгуулга үйлчлэхний газар байна. Үүнээс 8 нэрийн хүнсний дэлгүүр 269 бөөний төв 15, мини маркет 30, супер маркет 9, бар 67, кафе 24, ресторан 30, нийт 130 тусгай зөвшөөрөлтэй байгуулгад байна. Аймгийн сатрын захирамжаар бар, караокены үйл ажиллагааг төр хугацаанд зогсоож, харин арх согтруулах хундаагаар үйлчлэдэг үйлчлэхний бүх газруудыг 18 цагаас хойш согтруулах хундаагаар үйлчлэхгүй байх шийдвэр гарсан. Шийдвэр захирамжийг зөрчсөн тохиолдолд тусгай зөвшөөрлийг цуцлахыг сануулж байгаа. Гэтэл 2020 оны 2 дугаар сарын 14-нөөс 2 дугаар сарын 20-ны хооронд нийт 8 арх согтруулах хундаа худалдан борлуулах зөвшөөрөлтөй хүнсний дэлгүүрүүд захирамж зөрчин арх согтруулах хундаа худалдан борлуулж байсан хэн шалгалтаар илэрчээ. Цагдаагийн газраас ивэлсэн албан бичгийн дагуу бол 8 аж ахуй нэгжийн албан бичгийг шалгаж үзсэн. А энүүнээс болохоо манай байгууллага шалгалт бол 7 аж ахуй нэгжт нь бол тоглоом авах хэмжээ тавигдсан. А эдгээр нь болохоо яг ч аагүй худалдан борлуулсан гэдэг зөрчил нь бол нотлогдсон учраас нэг аж ахуй нэгжт нь болохоо тоглоом авах хэмжээ тавигдаагүй. Яагаад гэвэл нөгөө худалдагч нь заахгүй гэж яхад нөгөө согтуух нь аваад цухтсан учраас тоглоом авах хэмжээ тавихаас татгалцсан байгаа. А тэгээд энэ 7 аж ахуй нэгжтэй болохоо зөрчлийн тухай хуулийн дагуу арга хэмжээгээ тооцсон. Аймгийн онцгой комиссийн 7 дахь хуралдаж 20 гаруй шийдвэрүүдийг гаргасны нэг нь Орхон аймгийн хэмжээнд арх согтруулах хундааг 18 цагаас хойш худалдахгүй байх, согтруулах хундаагаар үйлчлэх газруудыг хаах шийдвэр юм аа. Аймгийн цагдаагийн газрын бий бүрэлдэхүүн захирамж гарснаас хойш өндөржүүлсэн бэлэн байдалд хяна шалгалтыг хийж, хяна шалгалтаар 8 аж ахуй нэгж байгуулга арх согтруулах хундааг худалдан борлуулж байсныг илрүүлснээс нэг аж ахуй нэгж байгуулга нь насан туршигтай хүүхдэд арх согтруулах хундаагаар үйлчилж байсан. Энэ аймгийн сатрын захирамж зөрчсөн бөгөөд архны согтруулахтаа тэмцэх хуулийг зөрчсөн тогтоогдсон. Нэг дэлгүүрийн тусгай зөвшөөрлөнд хүчингүүд арх согтруулах хундааг худалдаалж байжээ. Энэ үеэр Булган аймгийн хариад 24 цахаар үйл ажиллагаа явуулсан дэлгүүрийг хаах захирамжийг аймгийн засаг дарга Булган аймгийн засаг даргад албан тоотоор хөргүүлжээ. Эдгээрээс одоо Чими Чи гэдэг одоо компани бол одоо Булган аймгийн Орхон сумын харьяат нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулдаг юм дэлгүүр байгаа. За энэ хүнсний дэлгүүрийг одоо зөрчлийн дагуу одоо хэрэг үүсгээд одоо торгуулийн арга хэмжээ бол авсан. За үүнийг нь бол одоо Булган аймгийн засаг даргад бол тусгай зөвшөөрлийн цуцлах хүсэлтийг бол засаг даргын албан тоотор бол хөрвүүлсэн баг. За бусад 7 дэлгүүр нь бол манай Орхон аймгийн одоо газар нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа ийм дэлгүүрүүд байгаа. За эдгээр дэлгүүрүүдээс бол одоо нэг дэлгүүр нь тусгай зөвшөөрлөгүй мөртлөө үйл ажиллагаа явуулж ирсэн баг. Өөрөөр хэлбэл тусгай зөвшөөрлөгүйгээр одоо согтууруулах хундааг бол бодлогын борлуулах эрх бол байхгүй. Ингээр бол хууль зөрчиж үйл ажиллагаа явуулж ирсэн одоо ийм дэлгүүр одоо нэг нь бол байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо бас мөн зөрчлийн хуулиар бол торгуулийн арга хэмжээг бол оногдуулсан байгаа. За бусад дэлгүүрүүдийн хувьд бол одоо тусгай зөвшөөрлийг нь цуслах захирамж бол гарч байна. Эдгээр 8 аж ахуй нэгж байгууллагаас 7 аж ахуй нэгж байгуулгын тусгай зөвшөөрлөлийг 2 жилийн хугацаатай цуцлах аймгийн засаг даргын захирамж гарсан бөгөөд хэн шалгалтаар явах үед хураан авсан арх согтруулах хундааг нь тус аж ахуй нэгж байгууллагуудад буцаан олгожээ. Зөрчлийн тухай хуулийн дагуу аж ахуй нэгж байгуулгыг сая 500 сая төгрөгөөр иргэнийг 150 сая төгрөгөөр торгох хуулийн заалтын дагуу торгуулийн арга хэмжээ авч одоогоор бүгд 100% торгуулаа барагдуулсан бөгөөд зөрчил гарсан өдрөөс эхлэн тусгай зөвшөөрлөлийг нь цуцлж үйл ажиллагааг нь зогсоожээ. Мөн түүнчлэн 2 дугаар сарын 12-ны өдрөөс эхлэн шаг 2020 арга хэмжээг аймгийн цагдаагийн газраас хэрэгжүүлж ажиллаж байна. 2020 оны 2 сарын 12-ны өдөр Орхон аймгийн засаг даргын захирамж гарсантай холбоотойгоор 18 цагаас арх согтруулах хундаа худалдан болгохыг хориглосон захирамж гарсантай холбоотойгоор тус цагдаагийн газрын нийт хэв журам болгох ёс 2 сарын 12-ны өдрөөс эхлэн шаг тусгай арга хэмжээг явуулж засаг даргын захирамжийн биелэлтэнд хяналт тавьж ажиллаж байна. А 2 сарын 12-ны өдрөөс хойш манай шаг тусгай арга хэмжээний хүрээнд 8 хүнсний дэлгүүр
арх согтуул хондоо худалдан борлуулж байсан зөрчлийг илрүүлж харайлын дагуу мэрэглийн хяналтын алба руу шилжүүлсэн. Мөн гар дээрээс арх согтуул хондоо худалдан борлуулж байгаа 10 иргэнийг олж тогтоон зөрчлийн тухай хуулийн 6-гийн 5-ын 13 зааснаар 50,000 төгрөг торгож гар дээрээс тамхи худалдан борлуулж байсан иргэдийг 6-гийн 3-ын 24 зааснаар 300,000 төгрөгөөр торгож ажиллаж байна. Шаг тусаг арга хэмжээ нь 2 сарын 12-ний өдрөөс эхлэн өдөр бүр 21 цагаас 02 цагийн хооронд 9 цагдаагийн алба багчийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Манай аймагт албан бус тоогоор гар дээрээс арх согтруулах хундаа худалдан борлуулдаг 20 гаруй иргэд байдаг гэсэн судалгаа бий. Эдгээр иргэдэн засаг даргын захирамж гараагүй байхад шөнийн тэгдэг цагаас шөнийн тэг 3 цаг хүртэл гарч иргэдэд арх согтруулах хундааг зардаг гэсэн бол захирамж гарч арх согтруулах хундааг 18 цагаас хойш худалдан борлуулахыг хоригсноос хойш оройны 20 цагаас хойш гардаг болжээ. Гар дээрээс согтруулах хундаа худалдан борлуулж байгаа иргэдэд хүлээлэх хуулийн хариуцлага манай Монгол улсад зөвлөн байгаа нь эдгээр иргэдэс харагдаж байна. Гар дээрээс арх согтруулах хундаа зарж байгаа иргэд тэг зөрчлийн тухай хуулиар 50,000 төгрөг гар дээрээс тамхи худалдан борлуулж байгаа иргэдийг 300,000 төгрөгийн торгуулийн арга хэмжээ авдаг байна. Монгол улсад COVID-19 вирусын халдвар бүртгдээгүйч халдвар тархах өндөр эрсдэлтэй орны тоонд багтаад байгаа. Орхон аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөл нийгмийн хариуцлагын хүрээнд 400 маскыг өөрсдөө оёж аймгийн онцгой комисс өнөөдөр хүлээлгэн өглөө. Дэлхийн нийтийн очроогод бүх COVID-19 халдварыг тархахын тулд манай улс олон талд ажлууд хийж байгаа. Орхон аймагт энэхүү ажлуудыг догтмол хариуцлагатай гүйцэтгэж байгаа билээ. Ямармаа ажлыг хийж гүйцэтгэхэд санхүүгийн зарим бэрхшээл асуудал тулгардаг. Үүнийг хамтдаа давхын тулд Орхон аймгийн онцгой комисс олон аж ахуй нэгж байгуулга иргэд хандуу тусламжийг үзүүлсээр байгаа. Үүний нэг жишээ нь Орхон аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөл бөгөөд Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг салбар зөвлөлийн 11 багийн 53 гишүүн 400 маскыг оёж аймгийн онцгой комисс өнөөдөр хандивлаа. Тэгэхээр өнөөдөр бол би бас эмэгтэйчүүдийн холбооны Орхон аймгийн одоо салбар зөвлөлийн тэргүүн гэдэг энэ төрийн бас байгууллагын ажиллаар энд бас ажиллаж байна. Тэгэхээр Орхон аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөл шинчлэн байгуулагдад жил гаруй хугацаанд тус тодорхой ажлуудыг хийсэн. Энэ талаар бол хэвлэл мэдээллийн байгууллагуудаар тухай бүр мэдээлж явж байгаа. За өнөөдөр бид Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа багуудынхаа салбар зөвлөлийн эмэгтэйчүүдтэй за Орхон одоо аймагт бас эмэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Амгалан сар оптимист клубынхаа хамт олонтой хамтраад за 40,000 маскыг одоо өөрсдийн хүчээр үйлдвэрлэж аймгийн онцгой комисст хүлээлгэж өгч байна. Тэгэхээр дэлхийн нийтэд төдийгүй за манай одоо улс орны хэмжээнд орон нутгийн хэмжээнд бас аюулын харанх дэлтэд үүдэнд ойрхон байгаа энэ өвчин зовлонгоос бид иргэн болгон хүн болгон сэтгэл зүтгэлээрээ нэгдэж хариуцлагатай байж энэний ард авах хэрэгтэй. Тэр ч утгаараа өнөөдөр Орхон аймгийн хүүхдүүд нэгдэж 11 багийн 50 гаруй эмэгтэйчүүд за мөн инэрлт төвийн хүүхдүүд мань өөрсдийнхөө чадварчнаар энэ ажил тусалж бид хамтарч энэ 40,000 маскыг хийж бас аймгийн онцгой комисс төлөөлгөж өгч байгаа. Тэгэд энэ ажил мань бас энэ одоо аюулт өвчнөнтэй тэмцэх ажилд, урчин сэргийлэх ажилд цаг наргүй ажиллаж байгаа олон төрлийн алба хөгчдийн олон одоо бас хүмүүсийн аюулгүй байдлыг хангахад тодорхой хэмжээгээр хувь нэмэр болох байхаа гэж ингэж найдаж байна. За, эрдэнэ тулдуурын хувьд яг энэ коронавирустэй тэмцэх за энэс урчлан сэргийлэх арга хэмжээнд бол бүхий л нус болцоод ажиллаж аймгийн онцгой комисстойгоо хамтран ажиллаж байна. За, ариутгал халдвар гүйцэтгэлийн үйл ажиллагааг хийх урчлан сэргийлэх арга хэмжээ авах гэд Эрдэнэ үйлдвэр бол одоо дэлхийн хэмжээний үйлдвэр 7,000 шахам ажилчтай. За, нэг ээлжиндээ одоо 30 гаруй автобус одоо ажилчдыг зөөж байгаа энэ нөхцөлд ариутгал халдвар гүйцэтгэлийн үйл ажиллагаа бол одоо дээд зэргээр байх хэрэгтэй. За, энэ чиглэлээр одоо бүх боломжтой бүх арга хэмжээг төлөвлөгөөний дагуу авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За, ажилчдыг болон за үйлдвэрийн бүсэд нэвтрж байгаа бүх хүмүүсийг халууныг хэмжих, за гар ариутгах, амны хаалтаар хангах энэ ажлуудыг хийж байна. За, эрсцүүлж одоо эдлийн үйлдвэр маань, манай эдлийн цех маань ажилчдынхаа амны одоо хаалтыг хангах хэмжээнд 30,000 маск үйлдвэрлээд ингээд ажиллаад явж байна. Монгол улсад өгөө дэлхийн нийтээр коронавирусын өвчлөл дээр тухайн анхаарлаа хандуулж одоо ажиллаж байгаа. Маш олон одоо бас хүмүүс өвчлөсөн, түүнээс бас амьнасаа алдсан гэсэн үр дүнгуудаас шалтгаалж улс орон гэсэн өөрсдийн хэмжээнд томоохон арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байгаа. За, манай Монгол улсын хувьд одоо эрсдэл өндөртэй бүс нутаг учраас тухайлах юм бол тухайн өвчлөл одоо нэлээд өндөр тархсан улс орнуудад хил салгаа учраас бид нар Монгол улсын засгийн газраас өндөржүүлсэн бэлэн байдлыг зарлаж бид өхөн одоо аймаг өрөөд улс орнуудаа яраад энэ томоохон арга хэмжээг авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За, манай аймгийн хувьд бол өнгөрсөн цаг хугацаанд онцгой комиссууд одоо комиссийн хурал 7 удаа хуралд тодорхой шийдвэр гаргасан.
20 гаруй шийдвэр гаргаж үүнийг одоо авч хэрэгжүүлэн ажиллаж байгаа юм аа. За авч хэрэгжүүлж байгаа ажлууд бол орон нутагт тухайн нөхцлүүдлээс үүссэн тодорхой үр дүнгуудыг шалтгаалж тодорхой арга хэмжээнүүдийг тухайн одоо шийдвэр зориулсан үр дүнгууд зориулсан арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Тухайлх юм бол одоо гаднаас тухайн бүс нутгаас ирсэн 66 иргэнийг тусгаарлалтанд авах, зам хүмүүс хөл 20 цэрийг тогтоох, энэ одоо ариутгал өвчлөлттэй холбоотой ариутгал халдвэргүйжүүлэлтийн асуудлуудыг бас зогсоор 8 хэмжээнд шийдэх гээд олон талт арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаа. Аймгийн онцгой комисс бид өхөн бол 150 сая төгрөг тавьсан байсан. За үүнээс бол одоо 140 орчим сая төгрөгийг энэхүү шийдвэрүүдийн дагуу зарцуулж ариутгал халдвэргүйжүүлэлттэй холбоотой болон бусад бүхэл одоо хяналт шалгалттай холбоотой ажлуудад ажлуудыг зохион байгуулсан байна. За манай орон нутагт бол тулгамж байгаа асуудал гэх юм бол ариутгал халдвэргүйжүүлэлтийн бодисууд нэлээд их тутагталтай байна. Замаа хамгаалах хэрэгслүүд, хувц хэрэглүүд тутагталтай байгаа. Бид өхөн бол одоо тухайн мэдээллүүдийг нэгтгэхэд ямар нэгэн арга гаргачлаар бас энэхүү хангана нийлүүлэх ажлуудыг зохион байгуулахаар ярилцж байгаа. Орхон аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн шинчилэн байгуулагдаад ажиллагааруу хугацаа өнгөрч байгаа. Энэ хугацаанд зөвлөлийн хамт олон сайн дурын ажлуудыг нийгмийн харилцаагаар хүрээнд хийж гүйцэтгэж байсан. Энэ удаагийн ажлыг цаашид үргэлжлүүлэх бөгөөд хамдлаж байгаа маск нь цэвэр даван хүүхдийн үлгийн материалаар хийсэн. Амьсгалахад хүндрэл учруулахгүй олон удаа угаач эндүүдж хэрэглэх боломжтой гэдгийг хэлсэн юм а. Мөн эмэгтэйчүүдийн зөвлөлөөс гадна амглан сарамистэг энергийн хүүхдүүд уг ажилд гар бие оролцжээ. Манай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа эм ханган нийлүүлэх байгууллага болон эмийн сангууд хамтран Орхон аймгийн эрүүл мэндийн байгууллагт нэг шаарлалтад байгаа эм эмнэлгийн хэрэгслүүдийг өнөөдөр хандууллаа. Дэлхийн тахныг жочроогод байгаа вирус бол COVID-19 юм а. Манай улсад аль бие усаар бүрдэгдээгүйч урьдсан сэргийлэх олон талт арга хэмжээг сайтар авч ажиллаж байгаа. Сайн санаад иргэн аж ахуйн гэж байгууллагууд их орныг энэ вирусээс хамгаалах үүднээс тусламж дэмжлэгийг их баг гэлтгүй хандуулж байгаа. Өнөөдөр манай аймагт үйл ажиллагаа явуул 10 эм ханган нийлүүлэх байгууллага болон 55 эмийн сангууд хамтран аймгийн эрүүл мэндийн газарт нэг шаардлагатай байгаа эм эмнэлгийн хэрэгслийг хандууллаа. Тэгээд хамгаалах хувцас хэрэгсэл байгаа энэ одоо нэг юуны одоо нэг комбинезон хамгаалалтын халдваргүйч комбинезон нэлен хэд байгаа бах. Тэгээд энэ санитол гар ариутгах халдваргүйжүүлэх санитолууд байна. Тэгээд энэ витагриф одоо аминд юу дархлаажуулалтын бэлдмлүүд бол нэлээд их хэмжээтэй байгаа. Нэг удаагийн бэли бас нэлээд ирсэн байгаа. Бэли ирсэн байгаа. За тэгээ витаминууд аминд мэрцсүүд байгаа. Тэгээ энэ бэлэн өнгөний хин энд бол ингээд зайлшгүй шаарлалтад хэрэглэгддэг бас сая юу нэлээд тасалдал үүслээ. Тэгээ манай эмийн одоо байгууллагууд нийлээд нөөцөө бүрдүүлээд бүрдүүлсэн нөөцөө бас худалдан борлуулахаас илүү эрүүл мэндийн байгууллагатай хандив тусламж болгож байгаа нь үнэхээр сайн бас жишээ байна. Бидний ажилд үйл ажиллагаанд бол маш хэрэгцээтэй энэ эмнэлгийн хэрэгсэл одоо бодис амин дэмжлэлтийн одоо хэм эмнэлгийн хэрэгслүүд бол байна. Тэгээд маш их баярлалаа. За эрүүл мэндийн байгууллагад нилээд гүйцэтгэлийн болон материалын хандив тусламж үзүүлж байна. За өнөөдөр энэ бол нилээдгүй том хэмжээний одоо дэмжлэг хандив тусламж боллоо. Мөн одоо нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос одоо 31 одоо халуунаа барьдаг савыг яг газар дээр эмнэлгийн одоо тусламж хөшлөгийнд ажиллаж исэн эмнэлгийн ажилчдад авчирч одоо бас сэтгэлийн дэм хандив өгсөн байгаа. За мөн одоо ахмад хилчит ахмадууд бол нөгөө амны масок 100 ширхгийг бол оёж эрүүл мэндийн байгууллагад хандив тусламж үзүүлсэн байна. Танайхаас ягаад бас эрүүл мэндийн байгууллагад энэ бүтээгдэхүүн дүгүй гэж бодов? Хичнээн аж ахуйн нэгж байгууллагууд энэнд бас оролцсон. Ер нь эм ангам нийлэх байгууллага Орхон аймгийн хэмжээнд бас хичнээн байд юм бэ? Манайх бол эм ханган нийлүүлэх байгууллага 10, эмийн сан 50, 60 эмийн сан нийт 70 эм ханган нийлүүлэх одоо байгууллага ажиллаж байна. Эндээс бол манайхан ер нь бүгд хамрагдлаа гэж үзэж байгаа. Тэгээд эмийн одоо тасалдал нөөцийг бол аль болохоор одоо манай эм ханган нийлүүлэхүүд бол бүрдүүлэх гэж ажиллаж байгаа. Эмийн одоо дархлаажуулалтын бэлтгэл бол нэлийн гайгүй эмийн сангууд бол тасалдахгүй нөөцтэй байлгах чадж байгаа. Одоогийн байдлаар нэлийн хон тасалтаад байсан спирт санитолын нөөцийг бол эмийн сангууд нь өөрсөн дээр нэлээд гайгүй хангаж байна. Одоо хамгийн их хомсдолтой байгаа юм нэг удаагийн маскны хомсдол ер нь бол нэлийн одоо хангагдаж амжихгүй баг
нөөц багтаа ер нь бол эмийн сангууд дээр нөөц багтаа байхгүй шахуу байгаа даа. А тий бусад юунуудыг бол эмийн сангууд аль болохоор одоо нөөцлж одоо аль болохоор хүртээмжтэй тасалдуулахгүй байхыг л хичээж ажиллаж байна. Нийт 66 байгууллагаас 6,477,000 төгрөгийн эд материал 700,000 төгрөгийг бэлнээр нь хандивллаа. Үүнд эмнэлгийн хэрэгсэл, нэг удаагийн халаалт, масок, хамгаалах хувцас, санитол, аминд эмүүдийг хандивллаа. Манай аймагт эмнэлгийн хэрэгслийн хомсдол үүсэж байсан бөгөөд одоогоор 14 хоногийн нөөцтэй байгаа гэлээ. Өнөөдөр энэ хандив цаг үе олсон хэрэгцээтэй зүйл байгааг энэ үеэр онцоллоо. Манай аймагт нэг удаагийн маскны хомсдол үүссэн байдалтай байна. Лав гарагт өрнсөн үйл явдлын мэдээллүүдийг оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулах хүрглээ. Та оргил цаг мэдээллийн хөтөлбөрийг даваагаас баасан гарагийн 18 цаг 21 цагуудаас тогтмол хүлээн авцгаарай. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрийн төрөйд өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлт өнөөдөр 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх хоногийн цагаар мэдээг хүлээн авцгаарай.